Үзэгч та хэзээ нэгэн цагт хөтөчгүүгээр аялал хийхээр шийдэж байсан уу? Ямар ч аяллын компани хөтөчгүүгээр өөрсдөө бүхнийг шийдэж, бас будилж, төөрч, гацаанд орж, адал явдлыг амсах таатай биш гэж юу? Амьдрал бол аялал. Ахиж олдохгүй дурсамж билээ. За, бид бүгдийн хөтөчгүй аялал маань тав дахь өдөр үргэлжилж байна. Өнөөдөр өчигдөр бол сайхан Lotte World-оор аялсан. Өнөөдөр бол эрчүүд бидний хамгийн залхмаар зүйл бол дэлгүүр хэсэг. Хамгийн залхмаар зүйл дэлгүүр хэсэг байдаг. Тэгээд яг тэр өдөр ирж байгаа шиг байна. Тэр аймшигт өдөр ирж байгаа шиг байна. Тэгээд одоо дагаа сайчлан да. Тэгэхээр бас нэг жоохон дасгал масгал хийгээд хөл гараа чилээгээ гаргаад авахгүй бол яадаг юм. Чанга шүү дээ. Мяндун гэдэг газар руу очно гэсэн. Миний хувьд бол өнөөдөр нэлээд хүнд өдөр болох болов уу. Тийм учраас жоохон бие алгаад авъя. За, манайх яач вэ? Манайх яач вэ? 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, одоо болноо чи зүгээр ямар хийморь алхаа байгаа шүү дээ чи. Больчих. За, сайхан биеийнхээ чилээг гаргаад авлаа. Сөүл хот бодулаахан байна. Өнөөдөр нэмэх 5 градус гэсэн байх шүү. Тэгээ эдний өвөл их тийм янаг. Одоо монголоор бол нэг тийм юу байдаг шүү дээ. Намар эсвэл хаврын нэг тийм зэврүүн юм хогийн өдрүүд байдаг шүү. Яг тэрэн шиг нэг тийм зэвүүн зэврүүн хүйтэн байдаг юм билээ. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд өстө сайхан сайхан өглөө байна. Өглөө гарангуутаа л ерөөсө хогоо ангилж хаяад л ирсэн юм. За. Гээд л өглөө эхэлж байгаа юм даа. Өнөөдөр Мяндун. Мяндун орноо. Мяндун орно тий. Эхлээд нэг юм идэх. Одоо бол дөнгөж 10 цаг болж байна тий. 10 өнгөрч байгаа юм шиг. 10 өнгөрч байна. За, өнөөдөр бол бид нар бол ерөнхийдөө гайгүй эрт боссон гэж өөрсдөө бодож байгаа. Өчигдөр, өнөөдөр чинь манай аяллын 5 дахь өдөр. Тий. Өчигдөр бол тоглоом тоглоод нэлээд Лотто World-аар өдөржингөө тоглосон, орой болтол тоглосон, гармааргүй байсан мөртлөөсөө өнөөдөр бол ядраагүй өглөө айгүй сайхан сэрлээ. Өнөөдөр гоё дулаахан өдөр гэсэн. Одоо тэгээ сайхан. Ядраагүй байна гэдэг чинь л аюултай даа. Мяндаа арна. Эрэгтэй хүмүүсийн хувьд бол тэр ядраагүй цоглог сэргэлэн тийм эмэгтэй хүнийг дагуулад худалдааны гудамжаар орно гэдэг бол бас эрэгтэй хүний хувьд бол маш аймшигтай. Вай. Оо, бид нар буруу явж байна даа. Оо. Метро руу явж ороод. Метро руу явж штэ. Метро руу явж штэ. Буруу гудамжаар ороо сайхан. Нөгөө гудамж руу юу ч болоогүй юм шиг явж байна. Одоо бол бас нэг энэ хоёр гудамжныхаа учрыг олдог болчихоод байгаа. Тий. Энэний цаагуур гарах хэрэгтэй. Аа баци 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 баци. За, манай хоёрт бол Хятадад 8 хоноход явна гэсэн. Явна маш хурдан өнгөрсөн гэж энэ. Энд болсон чинь 50 ингээ байсан чинь бас удаан өнгөрч ийн гинэ. Аргагүй, аргагүй. Ваа! Сүү. За, явцгаая. Түндэ мөн билүү? Одоо чи яах гэж байгаа та? Түндэмнээс хэдүүлээ нөгөө нэг чек хийн штэ. Уг нь. А, тэгээд Мёндон орно шүү дээ. Тийм, дөрөвдүгээр зам руу орно шүү дээ. Дөрөвдүгээр зам руугаа суугаад явчих уу? Мёндонд очих уу? Нэг мөр. Би хоол идэх үү? Яасан ч хэл яах. Аа. Яасан ч хэл яах. Хоёроо Мёндонд очиж хоол идэх үү эсвэл Түндэмүн а? Бүх энэ таараа эх таарсан шүү дээ. Оо, яг таарсан шүү дээ. За, манайхан бол зүгээр шууд Энэ дэлхийн гоё биш ээ за бэлээ бэлээ. Эг тарт идэхээр. Яг зураг шиг бол биш үү? За, дөрөв. За, мөн үү? Дөрөв. Мөн үү манайхаа? Дараагийнх нь юу гэж байна? Тав руу ороод ирсэн юм шүү хэдүүлээ. Дөрөв биш ээ шүү дээ угаасаа. Дөрөв дөрөв рүү суух. Гөө гөө. Дөрөв дөрөв. Дөрөвдүгээр зам руу орох хэрэгтэй байхгүй. Тэгсэн чинь энэ чи хараа тавдугаар зам биш. Хоёр тавдугаар зам биш. Байж харъя да. Сая хаана байсан? Дүндэмүн энэ Урагшаа дөрөв. Мёндон а, тийм байна. Энд очих хэрэгтэй юм байна. Яасан миний хүүхэд яасан гинэ? Аа, миний хүүхэд ухаантай гинэ. За. Энд бас ухаан нөл ухаан байж байгаа шүү дээ. Яасан гэлээ миний хүү чинь? Миний хүү нөл ухаан биз дээ. Юу ч бодлоо зүгээр нэг л юм. Би ухаантай байхгүй. Миний хүү ийм ухаантай байхгүй. Аа яа яа. За, Мёндон католик. Мяндон. Католик. Аа. Хулсгар сөрөөд байна. Ер нь амьдралын сөрөөд бичлэг хийгээд. Ер нь амьдралын урсгалыг сөрөх л ёстой. Мёндон бол нэг тийм санагдлаа. Барилгууд нь надад бас нэг бусдаас арай нэг өөр. Зохион байгуулалтууд нь арай өөр. Юу гэм бэ, нэг юм арай л өөр гэж. Бууж ирээ шууд дүгнэлт хийчих. Би санагдлаа. За. За, одоо шууд хоол олж идэх гэж байгаа. Энэ хавьд гоё хоол байна уу? Chinese building гинэ. Энэ уг нь энэ ийм барилгууд дотор За, би бол зураг авч байгаа шүү. Та хэд юмнуудаа харж яваарай. Барилгууд дотор хоолны газар байгаа шүү. Шууд барилгууд руугаа орох уу? Хоолоо харж яваарай. Нэг л том гудамж юу? Барбууш шиг үү? Тийм биш юм байна. Бараг дүүрэг юм байна. Тийм үү. Тэгвэл Adidas орох уу? За, Adidas хайж олъё тэгвэл. Гол нь гоё загвартай л хувцас. Би яг нөгөө нэг них гоё Adidas-ын гоё цамцаа алдчихаагүй юу? Ааха. Хайцсан нэг гээд. Тийм билээ. Миний тэр цамц. За, тэгвэл Adidas хайж олохоор боллоо манайхан. За, ямар ч байсан нэг зорилготой боллоо тий. За, хаашаа Хоёроо ээж нь ээж л болохоос бас охин штэ. Би бас эрхэлмээр л ээ штэ. За, энд энэ хоолны газар. Энэ дээр байна. Энэ гэхдээ нөгөө бүдүүн мах нь байна. I was just testing you. Хүн ихтэй газар байна. Угаасаа Миндо ч угаасаа ийм хүн ихтэй л газар байх л та бодвол. Аа, энэ шүү дээ. За, ийш орч та. Ийш орчихъё л ордог. За, ямар ч гэсэн энд сонь сонь хоолнууд зөндөө л ах шиг. За, орё орё. Хөдөлжгүй аялал блогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. За, ёстой TikTok-ны зураг авна гэдэг чи ёстой алаан байхгүй. Хаач ч юу? Хаашаа явчих вэ? Цаашаа цаашаа. Цаашаа яв. Явсаа. Энэ хөдөлгөөнийг бол яг цаад байсан чинь. Яг энэ хөдөлгөөн бол яг оргил хэсэг нь байх шиг байлаа. Яг энэ хөдөлгөөн. Би яг гоё явсангүй, за дахиад. Үсэрмээргүй юм байна. Түрүүний яг энэ хөдөлгөөн. Аа, ийм хурдан байсан. За. За, TikTok чи манай аж чи. Аа, за, энд явж штэ. Аа, энэ явж штэ. За, TikTok-оо хийчлээ. Хэрэгцээд энэ нэг юм фотограферчд яваад сууж. Фото Хөвгүүд тажч. Тажч. Мюндюн театр гэж биш. Сая. Мюндюн театр уу? Тий. Мюндюн театр. Энэ кэт кафе юу вэ? Сууж болдгоо юм байна. За, энэ бид нар одоо Мёндонд ирсэн. Мёндоны нөгөө худалдааны гудамжаар нь явж байна. Аа, энд болохоор Christmas хямдрал болдог гэсэн. Тэгээ юу ч гэсэн сонирхоод ирье гээд ирж үзэж байгаа байхгүй юу? Мёндон Мёндон гэх хүмүүс яриад байдаг болохоор нь. Энд кофе авах шиг энэ орох уу? Байна уу? Байна. За, сайхан кофегоо уучлаа. Одоо гараад ганц хоёр дэлгүүр хэснэ. Мяндун гудамжинд тэр ч гэсэн бидэд болсон гээд. Одоогор бол бас яг манай хүний яг дэлгүүр рүү орж яг шоноглон дайрах тэр бас яг гэрчилсэн яг нүднийх нь тэр шуналын нугас олгох тийм юмнууд нэг харагдахгүй байх шиг байна. Зүгээр ингээд яваад байна. Яг тэгээд харах гээд яваад ороод бас эвгүй штэ. Мяндун гэдэг нь одоо юу гэсэн үг юм бол доо. За, тэрийг мэдээч одоо би яах вэ? Бичээд байгаа юм. Өөрөө бичиж байгаа. Бичээд байгаа юм уу? Доод талын энэ гудамжаар явъя. За, ямар ч байсан нэг шар чемодан худалдаад авчлаа тий. Тэгээд Чемодан худалдаж авахаар яагаад ч мэдэхгүй. Манайх дараагийн аялал маань бэлтгэгдээд байдгийг. Тий, чемодан худалдаж авахаар аялдгаа гэдэг манай гэр бүлийн нэг мухар сүсэг байгаа тий. Мухар сүсэг байна. Яасан гэсэн чинь ингэсэн байхгүй юу? Хоёр удаа ийм үйл явдал болцсон байхгүй юу? Нэг ах эгч хоёроосоо жижигхэн хоёр чим нэг юм хоёр жижиг чемодан худалдаж авахгүй юу? Аха. Тэгээ хоёр жижиг чемодан худалдаж авчаад байж байсан чинь байж байсан. Тэгээ төд удаагүй байж байсан чинь би тэд Хятад руу аялах болдог байхгүй түрүү жилийн өвөл. Тэгээ дараа нь яж хагаад чемоданаа жоохон томруулъя гэж том чемодан авъя гэж бодоод би яагаад ч мэдэхгүй нэг юм том цэнхэр чемодан авдаг байхгүй юу? Аа. Тэгээ яж байсан чинь сая 100 төд удалгүй 100 100 Бээжин орж амардаг байхгүй юу? Тэгээд Аялал тасардаггүй тий. Аялал тасрахгүй. Тэгээ яж байсан чинь хань яг нэг хар чемодан Бээжингээс ирэхдээ бас авсан байхгүй юу? <laughs> Тэ? Тий. Том хар чемодан авчия гэд. Тэгээ одоо энд одоо энд ингээ явж байна. Солонгост ирсэн явж байна. Тийм, тэгэхээр яг хөө мэдээч Тэгээ дараагийнхаа аяллыг бэлдээд бас нэг шар чемодан бэлдчихлээ гэж. Дараагийнхаа аяллыг бэлэгдээд энэхүү шар чемоданыг авсан. За, зүгээр гоё шүү дээ, тий. Гэхдээ энэ бол нэг аймар мухар сүсэгтэй биш л дээ. Зүгээр яг нөгөө нэг хүний нөгөө нэг ийм жижигхэн бяцхан итгэл гэж байдаг шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Ийм мөрөөдөл гэж байдаг шүү дээ. Тэгэнгүүт яг ийм нөгөө нэг сав гэдэг чинь өөрөө айгуу гоё юм байхгүй юу? Аа. Бүхнийг ингээд гоё сайхныг дуудаж идэг сав гэдэг чинь өөрөө. Тэгээ шинэ сав гэртээ аваад очих гэж байна. А, дэлгүүр нь юм уу? Театр хаагаад байгаа юм шүү. <laughs> Дэлгүүрээ. Манай хүн чинь театр хайгаад байгаа юм шүү. Театр театр Аха. Wonderful whole time holiday. Йой. Хэт зураглаачийнхаа дүрд итгээд сайн ёстой. Ямар аймар явчихва. Гарц чинь энэ юм биш үү? Гарц энэ юм биш үү? Гарц байна, тэнд байна. За, миний залуучууд юу хийцгээж байна? Энэ дээгүүр өсөж шүү. Оо, тэгэж дээгүүр үсэрдэг нь яаж байгаа? За, өнөөдрийн аялал маань ерөнхийдөө талдаа орж байна. Одоо бид нар ийшээгээ театр л гэдэг байгаа юм. Тэгэхээр театр байна уу үгүй юу мэдэхгүй байна. Тэгээ театр руу орж үзээд тэгээд за тэгээд хэдүүлээ цаашаа явнаа. Зөв үү те энэ? Солонгост бол угаасаа лотте гэдэг үггүй юм бараг байдаггүй юм шүү. Бүгд л лотте юм шүү. One shot галаа гэж нэрээ яа. Одоо киноны хэллэгээр бол одоо ингээд нэг shot той ингээд яваад байхыг one shot гэдэг. One shot галаа гэж нэрээ. Үнэхээр уйгагүй явж шүү. За, манай хүмүүжлээд эхэллээ. Яасан бэ? Театр. Дээшээгээ гарч ирсэн. Энийг дээр гарч. Толгой шиг эргэлээ. Ёстой гоё ичиж. Ёстой гоё ичиж чинь хоёулаа. Дараа нь бичлэгээ үзнэ. Хүү бараг нэг л хийчих. За, буцаад. Энийг жоохон. За, тэгэхээр бас нэг кино урлагийн хүмүүс байна даа. Кино театр орж. Кино театр ямар байдаг вэ? Кино театр руу очиж үзье. Юун театр вэ? Бид нар Нөгөө store нь нөгөө талаар нь нөгөө талаар нь болох хэрэгтэй юм шиг. Буух уу? Avenue л дотор нэг юм байна тий. Миний рүү орох юм. Долоогоос явах юм биш үү? Долоогоос ингээд том гүүрээр явах юм. Болох уу? Ямар театр үзээгүй биш. Гэртээ. А нэг хүн ядарсан юм шиг. Би ядарв. Ядарсан. Ядарв. Ядарсан байна. Явъя гэж яахыг бодлоо. Аа? Holiday. Тэгээ жинхэнэ гэж биш. Holiday гэнэ. Буцаад нөгөө нэг юу метроны буудлынхаа юуг олъё. Дөрөвдүгээр гарцсаа бол заавал нөгөө газар гэхгүй яг бид нар будилж магадгүй төөрч магадгүй л ч байгаа юм тий. Тий, харин тий. Өөр газараас гарчдаг. За, тэгээд гэртээ харья да. За, Мяндунаар Тэр лүүгээ төхөд Мяндун ороод ирлээ. Мяндунаар бас нэг өдөр Adidas сайхан зугааллаа. Хослол дуртай хүн чинь Adidas-ийнхаа хослолыг бас. Эрхэлж байгаад бүр 3-ын 3-ыг авсан байдаг байгаа. Үгүй, эрхлэн гэдэг чинь нэгхнийг л авна гэсэн үг биш шүү дээ. Тийм учраас гээд авсан. Нэгхнийг авах чинь бол зүгээр л нэгийг л авч ийн гэсэн үг байхгүй юу? За, хэдүүлээ тэнд очиод яг сая миний авахулъя гэсэн зургийг авах шүү бөөнөрөө. Яг энэ хойд тал нь ёстой гоё харагдчихлаа. Тэр талаас. 하나, гараа гараа ингэ сонго. 둘, 셋. Өө, цэцээ яаж байгаа юм бэ? Чи тэг хараад байгаад ах юм уу? За, би яг эндээс. Цэцээ яг энэ өгчгээ. Энэ хүүхдээс зулгаач. Нэг явлаа. Аа. Тэхэнэ нааш хараарай. Тэхэнэ нааш хар. Цэцээ нааш хараарай. Хинэ ерөөсөө ядардаггүй хүн юм биш үү? Гараад яваад байна ерөөсөө. Хөлс нь гараад үзээл юм. Агаа болвол бас жоохон ядрах маягтай байгаа юм биш үү? Аа? Тийм үү? Ядраагүй гэнэ. За. Энэ хүн бол ерөөсөө ядардаггүй мэн үү? Энэ чи уг нь Бээжинд бол ялагдаад байсан юм сте бихинэ. Халуунд ядардаг юм шиг бихи. Тэ? Okay, we're here. Сон байна, сон, сон. Цэцээ сон. Сон Хён Мин. Штэ бихинэ. Цэцээ. Солонгосын алдарт хөлбөмбөгч Тоттенхэмийн довтлогч Сон Хён Мин. Тоттенхэм билүү? Арай жижигдээд идэв. Тоттенхэм их хөлөө. Тоттенхэм их те. За, зогсоорой, ээж нь авъя. Оо, юу вэ? Оо, юу хийж байгаа юм бэ? Э? Оо, яаж ийнэ вэ? Хүүшээ. Юу вэ? Юу хийгээ яваад байгаа юм бэ? Энд нэг хүн ингээд энэ хувцсан тулуур яваад юм. Ямар учиртай юм бэ? Яагаа яваад байгаа юм бэ? За, худалдааны гудамж орсных бас бид хэд чинь бас Small camera. хэд хэдэн хувцас авлаа. Тэгэлгүй л яах вэ? Тэгэлгүй л яг аваад явж байна одоо бас яалтчгүй бас хүний хэрэгцээ юм да. Юу яах вэ? Гэтэ аймар хөөрхөн загварлаг дэлгүүр байна те. Тийм байна. Материал сайтай мөртлөөсөө загварлаг хувцастай. Угаасаа солонгос залуучууд ганган юм аа. Харин тий. Аюу ганган юм тий. Йоош. За. Хөлс аймар халж байна. Халууцт. Үстэй пүүз өмссөн чинь. Нингэн пүүз авдаг гэж дээ. За, өнөөдрийн аялал ингээд. Өнөөдрийн аялал дуслаа. Энд чи ер нь 12 сар болж байхад чинь үстэй пүүзтэй, үстэй гуталтай хүн ер нь бол ховор явд юм байна. Байхгүй байх. Би үстэй гуталтай ирсэн чи өстэй ээж хүү гурав өстэй нэрээ. Хөл болол пөн л гэж байна. Яг уулан доороо яг хоёр халуун сав угалцсан юм шиг байна. Хоёр халуун сав угалцсан юм шиг явна та дөрөв, та гурав. Юу? Аав нь бол бас тий туршлагатай аялагч хүний хувьд. Дан пүүзтэй ирсэн. Аялагч хүний хувьд. Бас пүүзтэй ирсэн. Дан пүүз авчирдаг байжээ л гэж бодчихлоо. Та гурвыг харахад бол дороо нэг яг тэн угалцсан юм шиг л. Гэтэ миний хоёр хүү чи сая Adidas-ийн пүүз авчлаа. Авсан. Гоё дулаахан юм уу? Дороосоо даарна гэж бол байхгүй л юм. Ямар сайн дээр эдэр чинь доогоор нүцгэн яваад байхаар бид нар бүр гайхаад байгаа шүү дээ. Нүүн нүцгэн биеэрээ тий. Өчигдөр тэр Лотте World дотор бол солонгос охидууд бол зүгээр ерөөсөө доогоороо нүцгэн шалдангүйгээр юм. Нүцгэн явж байгаад дээгүүрээ марууж идээд яваад байгаа. Тийм. Тэгээ нүцгэнгүйгээд тэгэхээр чалаа. Дээгүүрээ дулаалал. Тэр том том аймшигтай триллер кинонууд гарахгүй яах вэ? Аа. Тийм муу яар. Муу ярт. Йой.